Сакам суралдаж усаа тоорндын зорчигч тээвэр болоод галт тэрэг орон нутгийн хуварт нислэг хувийн тээврийн хэрэгслийн зорчих хөдөлгөөнийг түр зогсоох хугацааг 2-р сарын 27-ны 8 цагаас 3-р сарын 3-ны өдрийн 8 цаг хүртэл сунгах шийдвэр гаргалаа. Мөн бүгд нарааны солонгос улс болоод Монгол улс хоорондын хоёр талын нислэгийг түр зогсоосоо хугацааг 2-р сарын 27-ны өдрөөс 3-р сарын 11-ний дуустал Япон улс Монгол улсын хоорондын нислэгийг 2-р сарын 28-наас 3-р сарын 11-ний дуустал түр зогсооллоо. Нүүрс газрын тосны тээвэрлэлтийг эхлүүлэх хугацаа 3-р сарын 15 болгож хойшлуулж байна. Мөн төрийн албан агчдыг гадаад улс орн руу албан томилолтоор зорчихыг 2020 оны 2-р сарын 27-ны өдрөөс 3-р сарын 30-ны өдрийг дуустал хориглож, яам агентлагийн дарга нар болон аймаг нийслэлийн засаг дарга нарт үүрэг болголоо. Бүгд найрамдах Солонгос улсын болон Солонгос улсаас ирж байгаа зорчигчдыг хилийн бомбтуудаар 2020 оны 2-р сарын 27-ны өдрөөс 3-р сарын 30-ны өдрийг дуустал хугацаанд нэвтрүүлэхгүй байх аргамж авч ажиллахыг даалгаж байна. Коронавирус халдварын талаарх мэдээллийг сахим сүлжээ болон хэвлэл мэдээллийн хэрэгслэр санаатай болон санамсаргүйгээр худал ташаа мэдээллийг түгээсэн өвчний голомт бүрдгдсэн улсаас ирсэн бөгөөд аяллийн түүх болон биеийн эрүүл мэндийн байдлыг хуурамчаар мэдүүлсэн, мэдээлэл өгөхөөс татгалзсан, төрийн болон мэргэжлийн байгууллагуудаас гаргасан шийдвэрийг хэрэгжүүлэхээс татгалзсан, хууль ёсны шийдвэрийг шаардлагыг биелүүлээгүй, иргэн албан тушаалтан хуулийн этгээдэд холбогдох хууль тогтоомжийн дагуу хариуцлага тооцож ажиллахыг цагдаагийн ерөнхий газрын дарга бригадын генерал Баатаржуу Тагнуулын ерөнхий газрын дарга, бригадын генерал Гэрэл аймаг нийслэлийн дарга нарт үүрэг өгч байна. 3 сарын 2-ын хүртэл газрын дас нефтийн одоо энэ тээврийн асуудлыг ерөнхийдөө бэлтгэл бэлэн байдлыг хангая гэсэн. За манай холбоотх яам тамгын газар аймаг орон нутгийн өдрүүд уулзалтаа бол хилдэр бол хийгээд явж байгаа. За ерөнхийдөө сая одоо гарч байгаа энэ хурлын хүрээнд бид нар 3 сарын 15-нд бүх үйл ажиллагаа чигдрүүлж эхлэе гэдэг юм шийдэл дээр хүрдсэн. За орон нутгийн нислэгийг зогсоосон бас нэг шалтгаан бай. Тэр нь бол өчигдөр бас ингээд баян уулгийн чиглэл ниссэн онгоцонд халуунтай иргэн явсан. Тэр нь Вьетнамын иргэн байсан. Тэрнээс болж бас тодорхой хэмжээний 5 иргэн бол тусгаарлагдсан. Ийм учраас орон нутгийн нислэг бас одоо энэ дээр нэгэн одоо энэ өвчний тархацыг нэмэгдүүлэх магадлал өндөр байгаа учраас энийг бас зогсоох юм шийдвэр гаргалаа. За Бангкокоос нисэх нислэг бол өнөөдөр яваад ингээд маргааш зогсоно. Нэгсэндөө Азийн чиглэлийн нислэгүүд бол зогсож байна гэсэн үг. За Европ, Орос холбооны улс, Казахстан, Түркээр дамжин ирж байгаа нислэгүүд дээр улсын онцгой комисс, эрүүл мэндийн яам, онцгой байдлын ерөнхий газар, мэргэжлийн хяналтын ерөнхий газар, за зам тээврийн яам бол энэ дээр хамтран ажиллаж онцгой анхаарал хандуулахар болсныг бас та бүхэнд мэдэгдийа. Онцгой шаардлагатай өвчтөнтэй яаралтай явах хүмүүсийг бол тусгай журмаар оруулна. Нислэг хязгаарлаж байгаатай холбогдуулан бүгд найрамд Солонгос улс, Япон улсын гадаад харилцааны яам болон Монгол цуга алчин сайдын яамтай хамтран ажиллаж уулзалтууд хийж байгаа юм байна. Олон улсад нөхцөл байдал хүнд байгаа тул манай улсаас хэрэгжүүлж байгаа арга хэмжээг хүндэтгэн үцгээ талууд илэрхийлсэн байна. Одоо оюутан сурагчид тий виз нь одоо хэтэрж байгаа, замун аялал жуулчлал яваад одоо бус чирэхэд гаццсан. Ийм хүмүүсийн асуудлыг бид нэр бас уян хатан шийдвэрлэнэ. Энэ жуулчны визээр яваад одоо ингээд визээ хугацаа хэтэрж байгаа энэ хүмүүс бол холбогдох элчин сайдын яамны консул хэлтсээс хандна шүү. За мөн энэ байдлыг бид нэр бас одоо уян хатан авч үзнэ. Гадуур амны хаалт гар ариутгах гэж байхгүй юмсан олон байна. Иргэд ч энэ талаар санал гомдлоо олон нийтийн цахим сүлжээнд илэрхийлсээр байгаа юм аа. Энэ тухайд ер нь бол улсын хэмжээнд 4 амны хаалтны өдөр байдаг. Тэгэхээр амны хаалтны үйлдвэрийн түүхий эдийн гол хамгийн нийлүүлэгч нь бүгд найрамдах Солонгос улс, Турк улс байгаа. Тийм учраас Турк руу чиглэсэн амны хаалтны түүхий эдийн асуудлаар бол Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөх мөнх очир бол Турк улсад ажиллаж байгаа. За бидэнтэй холбоо барьж байгаа бас их тийм боломжийн үнээр амны хаалтны түүхий эдийг нийлүүлэх ийм одоо бас боломжийг судлаад эргээд хариу өгж байгаа. За Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөхтөө үүрэг өгөөд ингээд маскны үйлдвэрүүдэд түүхий эдээр хангах ийм боломжийг бүрдүүлж байгаа гэдэг нь та бүхэндээ хэлье.
Бүгд найрамд хятад ард улс олон монголчууд олноороо зорчдог солонгос, япон улсуудад халдварын тархалт өндөр байгаа энүүд ард иргэд хариуцлагатай, эвнэгдэлтэй байж албан мэдээлэл авч иргэний үүргээ биелүүлэхийг улсын онцгой комиссоос уриалж байна.